Био-Ундраг компани хэрэглэгчдийн өдөрлөг. Хөрс уур амьсгалын өөрчлөлтөд тариалангийн технологийн дасан зохицох чиглэл сэдвийн хүрээнд цусах буудайн тариалах технологи, намбар, ургамал газар тариалангийн эрдэм шинжилгээний хүрээлэнгийн эрдэм шинжилгээний тэргүүлэх ажилтан, хөдөө аж ахуйн шинжлэх ухааны доктор, дэд профессор, Монгол улсын зөвлөх агрономч. Бүс нутагт тохирсон цусах буудайн сорт сонголт, үр үржүүлэг. Ганбаатар, Монгол улсын төрийн шагналт ургамал газар тариалангийн эрдэм шинжилгээний хүрээлэнгийн зөвлөх, доктор, дэд профессор, Монгол улсын зөвлөх агрономч. Ногоон бордюрын туршилт судалгааны үр дүн хэрэгжүүлэх арга зам. Баатарцол, ургамал газар тариалангийн эрдэм шинжилгээний хүрээлэнгийн зөвлөх, доктор, дэд профессор, Монгол улсын зөвлөх агрономч. Уур амьсгалын өөрчлөлтийн үе дэх рапсын тариалангийн онцлог дэвшилтэт технологи, Хишигсүрэн, ургамал газар тариалангийн эрдэм шинжилгээний хүрээлэнгийн тариалангийн технологи судлалын секторын эрхлэгч, докторант. Хэрэглэгчдийн өдөрлөг Дархан хот хөдөө аж ахуйн сургуулийн Дархан салбар сургуулийн урлаг зааланд 2026 оны 1-р сарын 10-ны 10 цагт болно. Холбогдох дугаар 70 37 37 77.